Яруу найрагч Жамингийн болд эрдэнэ. Цэнхэр дуу хэмээх бүлэг шүлэг. Хөхөс салхи голын ширэгнэ наадах адил. Хөнгөн тууран шөнийн энерги хүргэж ядсан. Сарн сормостой дөлгөөннүүдэд марлгоог санахад тоолон ахаад нэг үзэгсэн гэж бодно. Битүү анираар горхийн уснаа нойрмог мэлхий үсэрч бидэрт цочсон цэнхэр зэгс хажуу хавиргаан нудрна. Ариун уснан намалчлах адил эврээн бүхийлгэгт нь алс хөвчөөн тэр чигээр нь авчирсан мэт үзэгднэ. Бүлээн уруулаар уснаас залглаад биеийн сэгсрэгтэн бүхий л нууцаан хаанигтай гоохонд задлана. Эзээч зүүдлээгүй хэдхэн хорм өнгөрөх үед хээрийн горхноос минь марл буг одсон байна. Хөхөс салхи голын ширэгнэ наадах адил хөнгөн тууран шөнийн энергид хүргэж ядан сарн сортой дөлгөөннүүдэд марлгоог санахад тоолонд ахаад нэг үзэгсэн гэж бодно. Мянгасын 1989 оны 4-р сарын 20 Ленинград. Эргэн тойрон анир чимээгүйд умбах үйс инкри охин зүүрмэглэн байгаад инээмсэглэх шиг хэрлэн мөрний тунгалаг толионд сарн туяарч хэдэн тог руу явгалангүйх шиг салхи сэвэлзэн. Хөлн далайгаас нааш гүйсэн алиумар хөдөө цайдамд ижлэн дуудан үүрсэн. Барс хотын өнчин сувраг тэртээд торойж бараг ардын гэглэгэн дуунд хөлөмс бомборно. Өөрхөн халиумарон сэтэрлээд тавьсан мэтээ хөлстэй тохмон голын ширгэнд дэлгсэн адил их уснаас хөлөг мөрдийн үнэр ханх хийж эргийн зүг хэрлэн мөрөн долгисон хаялна. Эргэн тойрон анир чимээгүй думбах үйс инкри охин зүүрмэглэн байгаад инээмсэглэх шиг хэрлэн мөрний тунгалаг толионд сарн туяарч хэдэн тог руу явгалангүйх шиг салхи сэвэлзэн. 1989 оны 7-р сарын 8 Дорнод хөлбөмбөр. Бөөрийн цэнхэр давлгаа давлан цэнхэрдэн. Бөөрийн сэлгэх айлууд шиг цагаан хунгуудад цайвалзан. Хөх усны татраг дээр хөлөөн дүрхэд бүлээхэн хүний миний ялгаагүй их усан сэлүүхэн. Эргэн илбэх давлгаа ачин түжин аниргүй. Элсэнд хаягдсан хисаанууд гялан цалан чимээгүй. Хосоор харагдах өрөв тас шилэн лонготой ижилхэн холоос харагдах сайранд олон өнцөг адилхан. Шууган шаагих зэгснээс уянгыг шиг сонсогдно. Шувуудын ганганаа найралдаж хөнгөн сүрс алдуулна. Цэнхэр дорнын хаяа 7 өнгөөр солонгорн цэцэгт пансан чуур шиг бөөрийн мандал намилзана. Бөөрийн цэнхэр давлгаа давлан цэнхэртэн бөөрийн сэлгэх айлууд шиг цагаан хунгууд цайвалзан. Хөх усны татраг дээр хөлөөн дүрх бүлээхэн хүний миний ялгаагүй их усан сэлүүхэн. 1989 оны 7-р сарын 4 Дорнод бөөрнө. Менингийн талаас авсан ариун үнэртэй ганговс. Мичид маралтай шивнэлцэн дорны нууцах үдэш.
үдшийн гиланаар золгуулсан зүүдний цэнхэр орон үгийн сайхан багдмаар цэцгийн үнэртэй уран гэрэл. Найган найгах өвсний сүмэн өвсөн сондгой. Найрагч дотроос нямсран найрагч онцгой. Шаргал өвсөрөн сэтгэлд бугуйл шидлэн шашран хийсэн шүлэг шиг дорны талтаан дуудана. Тэнгэр газрын үлгэрийг хадны оройд хоргооч. Тэртээ холыг эж хуй дор сэтгэл нэгнээ ариусна. Хөлийн нүцгэн шилбээр шоргоолж гүйгээд ирвэгнүүлж хөвч ойд төөрсөн мэт өөдөө рууган сэлгүүцнэ. Минингийн талаас авсан ариун үнэртэй гангавс мичид маралтай шивнэлцэн дорны нууцхан үдэш үдшийн гиланаар залгуулсан зүүдний цэнхэр орон үгийн сайхан багдмаар цэцгийн үнэртэй уран гэрэл. 1989 оны 7 дугаар сарын 5 Дорнод булган сум.